Яг засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт ороогүй байгаа учраас тусгай сан гэж үүсгэн байгуулаагүй, тусгай санд төвлөрсөн мөнгө гэж байхгүй байгаа. Хууль маань батлагдаад тэгээд одоо журам батлагдаж энэ тусгай сан байгуулагдаж тусгай сан хэрхэн яаж зарцуулах вэ гэдэг тусгайсан журам батлагдаж түүний дараа л одоо энэ арга хэмжээнүүд хийгднэ гэж ойлгоно. За, оны өмнө байгуулагдсан төрийн бас байгуулах нь бол иргэдийн сайн дурын өөрсдийнх нь санаачилгын асуудал байсан. Асуултуудад гүйцэтгэж хариулах хэрэгтэй байна. Хандивын мөнгө бол өгөхгүй нь тодорхойгүй байгаа юм байна те. Нэгдүгээр. За, үүсгэн байгуулагчт нь бол өгнө гэдгээ илэрхийлсэн байгаа, амар илэрхийлсэн байгаа. За, 2020 оны 12-30-ны өдөр соёлын яамнаас санаачлаад манай соёл урлагийн байгууллагууд урлаг соёлын одод дэмжснээр хүүхдэд зориулсан бүтээн байгуулалтыг дэмжих зорилгоор Монгол соёл, Монгол хүүхэд цахим тоглолтыг зохион байгуулсан. За, энэ цахим тоглолтоор нийтдээ 2.2 тэрбум төгрөг цуглсан байгаа. Нийтдээ 4 банкнд хуваагдсан энэ мөнгө одоо ч хэвээрээ, за, зарим төр зөвхөн байгууллагууд мөн одоо аймаг нийслэлийн соёл урлагийн газрууд, аж ахуй нэгжүүд гээд мөнгө нэмэгдэж байгаа. За, энэ мөнгө нэгж төрөг хорогдлогоор одоо энэ тусгай сан байгуулагдаад данстай болсон үед хүүхдэд зориулсан бүтээн байгуулалтыг дэмжих энэ зорилгынхоо зорилгоороо тусгай сан шилжүүлнэ гэдгийг хэлье. За, ариун зай сайд хариулъя. Энэ сан хин дээр ямар төсөв ерөнхийлэн зэрэгчдэр байгуулагдаж явах юм, бүтцэн яах юм гэдэг юм асуулт байна шүү дээ. Өмнөх тусгай сан одоо хүүхдийн төлөө үндэсний зөвлөлийн дэргэдэх гэдэг агуулгаараа явж байсан. Хүүхдийн төлөө үндэсний зөвлөлийн тэргүүн нь бол ерөнхий сайд байдаг. Нарийн бичгээр нь бол манай яам ажилдаг. Тийм учраас одоо бас манай яам үүнд оролцоод явна. Хүүхдийн төлөө үндэсний зөвлөлийн дэргэдэх хүүхдийн тусгай сан гэж ойлгоно. Олон байгууллагуудаас бүрдсэн зөвлөл. Гэхдээ төсвийн ерөнхийлэн захирагч нь хин дээр вэ? Төсв нь бол манай дээр байна. Төсвийн ерөнхийлэн захирагч нь бол ариун зай сайд юм байна. Тэгээ шийдвэр нь бол үндэсний зөвлөлөөсөө хамтын шийдвэр гарна. Тэр хамаагүй. Төсөв дээр яг хэний төсөв дотор орж бичигдэн тэмдэл захирагдчих явна шүү дээ.